Боломжийн сайхан ихнэр богтолж авах санаатай явнаа. Боол чи энэ каталогоос богтлох охиноос сонгоод ав. За. Өнөөдөр тэмдэглэжтэй гоён болсон өдөр. Өнөөдөр миний найзын ноён болсон өдөр. Зүрхний дамчаа саяны бүсгүй миний зүрхийг аваад явчихлаа. Тэгээ яагаад гэн? Сонирхоогүй бүр дурлцсан. Одоо бүр муу мэдэн. Тэр залуу нь хэн гэж? Хэн? Гого. Богдын үгээр охиныг чинь богтолж авахар ирлээ. Хөшөө чинь юу вэ? Ямар амир юм бэ? Яагаад уугаа байна? Ямар нэг юм хийгээч яагаад зүгээр суугаад байна? Богдын өгч хууль шүү дээ. Хурдан зайлээ. Наад чи хошууны ноён бай. Хурдан зайлээ, хурдан зайлээ. Дамбаза. Яасан юу? Юу? Юу гэсэн бэ? Энэ долмаа. Миний сэтгэлтэй бүсгүй. Сайхан байна, сайхан байна. За ийм үйл явдлууд болсны дараагаас үйл явдлууд нь үргэлжилнэ. Хай сайн уу. Оо. Сандга, сандга. Дулмаа хариу бичсэн юм шүү дээ. Яа, хайр юм бэ. Хай сайн уу гэнэ. Болж дээ. Яа, синтцэн юм байх та гэж бүр айлаа шүү. Ямар удаа явд юм бэ чи одоо? Хай сайн уу? Хөөрхөн гэдэг нь. Би юу хийж байна гэд асуусан чинь чамайг бодоод л хэвтчихээн гэвэл яана. За хөгшин чи аавынхын загсан юмнуудыг явуулчихлаа. Оо за за болж болж. Нөгөө загсан имийг нь мартаагүй үсттэй. Аваад явуулсан. Оо за за. Сувлалт хэд хоног сайхан амраад авагтэй тий. Харин тех. За үгэн чинь ажлын төлөвлөгөөнүүдээ гаргачихлаа. Юу ажлын төлөвлөгөө вэ? Шинэхэн ноён болсон шүү дээ. Одоо л ноёны ид шидийг гаргана штэ. Яана гэж? Найр хийн гэж үү? Цэнхэр тэн харагдах уулан. Бидний дамбжаа ноён шиг ийм гургалдаан хоолойтой ноён өөр ямар ч хошуунд байхгүй. Зэрлэг сайн. Айда. Ууланда дулмаа тайга цогалмаар уулавайна хоо. Гү. Чи чинь улаан хошууны шинэхэн ноён болсон шүү дээ. Одоо бол хүмүүс чамайг баяны бацаан, ноён ааваасаа хөрөнгө өвлж авсан ямар ч чадваргүй энтер гэл бөөн яриа явж байгаа. Ямар гүлгэн тэгж яриад байна? Гүй, тэгж ярих магадлал өндөр байхгүй юу да. Тэгэхээр чиний имижийг ардуудад их гоёор гаргах хэрэгтэй байна. За таалагдсан таалагдаагүй угаасаа ноён байхаас л хойш ядаргаа зүгээр. За үгүй. Одоохондоо тоогдохоор юм биш ч гэсэн бусад ноёдуудад сонсогдвол их тоогүй дээ. Өөр хошооны ноёдууд юу гэж хэлэхээ санаа зовхгүй нүү? Па тэд нар одоо сонслоо гэ яа тий. Өөрсдийнхөө хошууг яа гэж үжиж бас манийгаа олон юм яриул ёстой ядаргаа байна. Муу амьсгаанууд их сүртэй барабус морин тэрэг мэрэг автсан тэрэн дотор олон юм гуцаал сууж байгаа үз. Ямар мэдэхгүй байгаа шүү дээ. Мөнгө гол нь биш мэшгэ том том яриашаа. Ёстой ядаргаа байна. За за. Ардууд ноёдуудад таалагддаггүй юм байж. Тэгвэл дулмаагийн чихэнд сонин хачин юм очиод сонсогдчих үү дээ те? Чадваргүй бацаан мөнгнөөс өөр юм байхгүй гэд эхлүүл эвгүй дээ. За ажиллаа хийцгээе. Яаж гоё ноён болж харагдах вэ анда? За тэгээд яаж олонний танил ноён болох уу? За янз бүрийн санаанууд байна. Дуу хийх үү? Тэр ч болно л да. Гэхдээ эхлээд ярилцлаганд орж бариул их зүгээр баха. Өөрийгөө ямар хүн гэдгээ таниулаад авбалчаа. Өө за. Ямар ямар ярианууд байна? Готын ток гэж байна. Мандуул яриа гэж байна. Энэ мандуул энэ төр. Хааны нэрийг бас л зөрөгтэй тоосон байх юм амьсгаа. За байз. Humans, soul нээсэн, зөөлөн самар санаа сууй гэл. Яасан сонин хачин нэртэй ярилцлагууд вэ наадах чи. Хөөе чи на мориноосоо зам руу тамхи хаяхаа болооч ээ. Чам руу хайцаагүй бол дугаал яв. Ороод нь новшвэ. Оо за юу ярьж илаа? Ярилцлага ярианууд. Аа тийм. Сүүлд их үзэлттэй байгаа гэвэл энэ балжир ялжир гээд нэг яриа байна. Алло. Зургийг нь харъя да. Оо энэ хоёрын чинь дэргэд мань чинь янзын туранхай харагдах юм шүү аа. Чи төв. За энд л хүмүүс ирж янз бүрийн зүйл үзэж харж байгаа да. Окей. Орё доо тэгвэл. Оо. Энд одоо ямар ямар үзүүлбэрүүд байх вэ? Оо ёстой 9 шидийн байгаа. Дуучид дуунуудаа сонсох нь, ярьдаг хүмүүс нь ярьж байгаагаа сонирхуулна, тоглоом тоглодог нь харуулна, наадгаа, кино, ши, спорт гэл битүү. За гэхдээ ер нь голцоо муурнуудаа ацарч үзүүлдэг хүмүүс байдیں дөө. Ай ай ай. Сүртэй газар байна да тэгвэл. За одоо бүгдээрээ шүлсний чимээ сонсцгоё. Аа. Одоо би юм залгина. За одоо миний нусны чимээг сонсцгоё. Лемон амьдрал өгвөл лимоны жуус өг. Хэ? Бид яагаад амжилттай баян амьдарч чаддгүй гэвэл өөртөө итгэх гээд байгаа юм. Өглөө 4-т бос, хүтэн усан доор хүсэл мөрөөдлөө бод залуу минь аа. Мөрөөд, мөрөөдлийг чи үзүүр тэр хүсээд байгаа харал эцэн амжилт байгаа байхгүй юу? За, өглөөний нарыг мандахаас өмнө хар. Тэгээ мандж байгаа нар руу заагаад би чамаас төрүүлж инчээ ирсэн гэж хэл. Яагаад болохгүй гэж. Чам ч гэсэн боломж байгаа шүү. Гой нэрээ. 9 шидийн байдаг газар шүү. Харин тэг. Түмэн зүйлийн юм байна да. Ой. Базарваа гэж. Ямар өрөө юм бол? Өө. Наадах чи орж болохгүй өрөө шүү өгөө. Улсаас IP-г нь хаацсан. Алло. Угаасаа түгжээтэй юм байна. Йоо. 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 Хүй, энэ яасан бол хөөрхий? Мэдгүй өгш. Йоо. Халцгаа. Ээ бурхан минь. Хүй сандгаа. Би ер нь явлаа. Яасан юм бэ? Чи сайхан судалж хаа. Би бол ойлгохгүй юм байна. Би долмаар хөдлөлөө. Энийгээ чи өөрөө судлахгүй бол болохгүй штэ. Зүгээрээ чи өөрөө шийдчихээ анда. Мань явлаа. Болзлоо. Хүн ирж байгаа юм баг та. Нохоо орой. Яа. Яасан бэ? Нохоонд уралдсан уу? Хүү зүгээр үү? байгаа юм бэ чаа? Зүгээр үү? Оо. Зүгээр зүгээр зүгээр. За. Дулмаа минь сайн сууж байв уу? Үгүй сайн сайн. Чи сайн уу? Сайн явж гинөө? Би ч би сайн сайн. Тэгээд юу хийж яваа юм бэ? Ирж гин гэд мессеж бичихгүй дээ. Оо, мессеж чинь дуудах гэсээр байтал өдрийн тал болно гэд өөрөө давхиад ирлээ. Үгүй хүн ердөөсөө бэлдээгүй ахад та. Аа, зүгээр ахan байна. Чи ч дандаа л зүгээр байдаг да. Ямар байдаг аа? Хөөхөн байдаг. Хөөхөн байдаг да дандаа. За, юу гэж явна да? Аа, нэг уулзах гээл. Юу яасан? Учир начраа олох уу да. Яасан? Уулзаж альшуур начраа олох уу да. Үгүй яасан гээд байгаа юм бэ? Хөдөлцөө дандалах уу да. Хөдлөн сарыг харах уу да ч юм уу те. Яасан гээд байгаа юм бэ? Уулзаж болцох уу? Хүүе, юунда хашгичаад байгаа юм бэ? Би гоо би хашгич. За, тоглосон юм та. Тэгье. Болцъё, болцъё. Ямар кино үзмээр байна? Чи киногоо сонгочихоо. За, байц. Ахмад Монголоо шин довжоо. Хөрөөдөөдөө 11. Оо. Энэ нөгөө нэг алдартай монгол кино чинь дахин гарч байгаа юм шүү дээ үзэгчдийн хүсэлтээр. Аль? Ичих булчирхаагүй өвөл ичиж чаддгүй гурван баавгай гэд. Өө, энэ нөгөө олон олон шагнал аваад идэг мундаг кино мөн биз дээ, тэ? Харин тхийнийг үзье. Удаа. Удаа. Дахиад л удаа. Хөөх. Хөөх. Энэ дагаар нь. Найширтай миний дүүнер. Хөөх. Тийм байна. Ямар гоё юм бэ? Аа, ёо, ямар гоё юм бэ? Энд нэрээ амьсгалж болж ш тэ. Ага, та яагаад амьсгалахгүй байгаа юм бэ? Энд цэвэр агаар зөндөө байж дээ. Ага, энд зөндөө гоё агаар байна. Та амьсгалаарай ага. А, ага. За, миний дүүнер агаар болсон тэр зөндөө амьсгалаад байгаа. Ах нь зүгээрээ. Өчигдөр зөндөө амьсгалчихсан байхгүй юу? Цэвэр агаар. Энэ л хүүхдийн ганцхан хүсдэг зүйл нь юм уу? Хүүхдүүд үүнээс өөр зүйл хүсч болохгүй юм уу? Ага, та яагаад амьсгалахгүй байгаа юм бэ? Ага, ага. Та амьсгалал та. Ага. Ахын хоёр дүүнаа цэвэр агаартай хэсэгтэй байж вэ. Ах нь энд зүгээр. Ах нь энд зүгээрээ. Сайхан өдөр байна шүү, тийм ээ. Тийм байна. Сайхан өдөр байна. Нөгөө нэг түрүү киноны дондор нүдэнд юм ороод нулимс гараад өстой баларлаа шүү, тийм ээ. Ингээд чиний нүдэнд бас юм орцсон баларч ах шиг байсан. Зүгээр үү? Тэгээд дээрээс ханиах гэсэн чи хоолоос хэрэгнээд бүр нэг аа шиг шал тэнэг тэнэг чимээ гараадсэн шүү те. Бүр ханиах гал ханиах гингүүт аа гэл яа ястад энийг догорсон нэрээ түрүү. Ойлголоо доо. Ноён хүн чинь бас нэг олон нийтийн газар хамаагүй тэнэг доо чимээ бас гаргаж болдгоо юм гэсэн бас имэж мимэж гэдэг юм байдаг гэдэг юм. Ардууд юу гэж бодох юм бэлээ тийм ээ. Мангар шт. Энд зүгээр энэ навчинд бүхэл бүтэн нэг ертөнц байдаг байвал яах вэ? Юу гэд илэрээд байгаа юм бэ? Зүгээр бодолтоо. Би ингээд гараараа тахилангууд хэдэн сая жилийн мөсдлийн үе болоод амаараа ингээл хаа гэл үлэнгөт global warming. Яа. Оо. Тэгээд энд мань ичиг гарууд амьдраал. Миний гарт байгаа энэ хэдхэн секунд нь энэ ертөнцийн хувьд болохоор хэдэн сая жил болж өрнөдөг байвал яах вэ? Жижигхэн Чингис хаан байна гэж байх уу? Тий. Жижигхэн Чингис хаан навчны талыг эзлээлээ. Яа. Нохороо. Хар өглөөгөр балуур нэрж байгаа юм болов. Оо, би өчигдөр чи түбэр дуудсан ш нэрээ. Ямар юм аа? Яагаа вэ? Алдартай ноён болъё гэж чи төв рүү хамт очоо үстэй. Нохороо. Чи надад контент хийхэд зөвлөх хүн олоорой гэж хэлээгүй лүү? Аа, тэглөө. Чи түбэр гэхээр одоо яад юм бол? Нохоогоо хоржилтаа. Танач. Юу хүрээ. За би гараад ирье. Йоо. Та нар нохоогоо хоржилтоо. Хөөе чи чинь яасан ирсэрсэн байх юм? Аа, өнөөдөр харин хүнтэй уулздаг юм уу гэд? Хөө ёо ёо ёо. Болцоотой юм уу? Аа. Танд ер нь ямар хамаатай юм бэ? Өчигдөр орж ирчгээд л сүртэй дүү аялаад байсан. Квинкэд дуурлаад байна уу дулмаа минь? Дурлахаар дуу аялдаг гэж хэн танд хэлвэ? Ингээд яасан сайхан өглөө вэ? Гүй нөгөө чамааг өмөөрөөд байдаг бондгор хар хүү юу? За хар ахтай яадгийн. Зүгээр хөөхөн бондгор л гэж. За энэ охин чинь бүр гэрэлтэж байх чинь вэ? Өнөөдөр тэгээд юу хийх гэж байгаа юм бэ? Үгүй харин гой гарын хоолоо аваачиж өгдөг юм уу гэд? Ээ охин минь тэгж эрт салах хэрэг байдаг юм уу? Тэр чи юу гэж байгаа юм? За чиний минь гарын хоолч гэж юу ах вэ? Өндгөл чанаж өгдөг юм бол За би бүгдийг нь бодцсон байгаа ээж. Төв рүү орж байгаа цайны газраас хоол аваад очино. Ингээд хоолны сав мав ер нь хаанагаа илээ? Энэ их бодлоготой хүүхэн. За арайчтэй. Энэ мэт юма төлөлжгүй яах вэ? За тэр тэрэг түгжрэл эхлэхээс өмнө гарч хиймэн. За одоохоо ээж эхлээд нэг зүс царайгаа гоёотох юм. Хаа үрх юм? Хөөе, хаа үрх юм бэ? Хүүе. Суугаад хэлж болохгүй юу? Ядаргатай. Хаашаа явах вэ? Хүүе энэ одоо автобусны зогсоол юм уу? Эсвэл такси юм уу? Хаашаа явах ингээд би шийдэж болохгүй юу? Йоо, би одоо замд нь буух гэж мөнгө өгөх юм бах та. Арай л даварцсан новшнууд юм аа. Хаашаа явах юм? Та өөрөө хаашаа явах юм? Даргооны зүгээ явна. Аа, яв яв. Явах юм уу? Төв рүү явъя. За морины алхам тоолоор тэглэлээ шүү. Энэ хүн бол сошиал хорооллын зөвлөх хороом гэж хүн байгаа юм. Биднэрт яаж чи түбэр болох талаар ярьж өгөх юм. За, чи түбэр болох гэж байгаа гэсэн үү, ээ? Аа. Түбэр мөбөр болоод нутаг олондоо сайхан танигчмаар байна л да. Аа за, ер нь чи түбэр бол хинчиг бол хинчиг л болно л дөө. Хамгийн гол нь сонирхолтой, хүмүүсийн анхаарал татсан чи түбэр бол чадах уугүй юу л гэдэг байгаа. За, яаж анхаарал татах вэ? За, ер нь бол чи төвд одоогоор ховжив ярих, стори түүх ярих, аа бас нэрээ үтсэн киногоо товчиж ярьдаг хүмүүс нилээ эрэлттэй байгаа шүү. Кино товчлно. Оо харин тий, үтсэн киногоо хүмүүст хэдхэн минутанд товчилж ярьд юм өө. Энийг нь товчин, энийг нь бат гэд нэрлэе энэ төр гээл ярьж өгөн шүү дээ. Хүмүүс чинь киногоо шууд үзчин үсттэй. Одоо үе чинь хүмүүс кино үзэх завгүй шүү дээ, аа. Товчлоо товчлоод амарчилдаг байхгүй юу? За наад чинь бүтэхгүй байна. Өөр юу гэлээ? Хов живэл байна дөө. Хов живээ. Тийм, олонний танил гаруудын талаар ярьж өгөн шүү дээ. Энэ нөхөр ингэжээ, тэр нөхөр нь тэгжээ. Ва ямар амар юм бэ энэ төр гээл. За жишээ нь гэвэл улаан хошууны дамжаа ноён жижигхэн болжмортой гэсэн үнэн үү энэ төр гээл. Цааш явж Юу гэнэ тацсан. Ваа, өстой энэ л байхгүй юу? Яг ингэж хүмүүсийн анхаарлыг татаж чаддаг чи төпрүүд л байдгийн да. Яа, солиотой юм бэ. Өөр ямар ховж юм бэ? Өө тэгээд л юндэн гөөгөө ам барьж дуулдгүй байдал. Эсвэл рэпер срэтер рокер бэбигээс хэрүүл гуйж алдар шиг санаалж энэ төр гээл. Явж өгөн шүү дээ. Хөөх, сонирхолтой л юм те. Эндээс эхлээд зөндөө юм хийж болно. Гол нь шүү дээ те. Хүний анхаарал татаж сонирхолтой байх нь л хамгийн чухал байгаа юм. Янзын л юм байд юм байна. Ингээд хэдэн зоос төлж нээдгийг. Хөөш үнэгүй шүү дээ. Үнэгүй. Тэгээд яаж орлогоо олдгийг тэр чи төвчөн. За тэрний талаар яриул үлгэр шиг их юм болно дөө. Үгүй гиснээс хоёр нэрээ нэг өнгөрсөн сошиал хороол руу очиж үзэх үү? Тэрэн дээр хаа илүү ойлгомжтой болох юм байна. Ердөөсөө тэгээ тэгээ. Хөөе чи яваач. За байж л да би гяц нэшээ. Ороод юм арчиж ирээ байж. Чи энэ төгжрөл донд болчихоо штэ. За би гяц ороод гарна штэ. Ялгаагүй амжих гал ядарч яваа нэгнэ. Яах гэж ингэж дээлцээд юм бэ? Болиоч. Яасан гинэ? Чам шиг юмнуудаас олж төгжрөл үүсэж байгаа байхгүй мó оруулан минь. Тэргээ олдуулаач. За манайхаа энэ хараарай. За эмэгтэй хүнийг чи сая юу гэсэн бэ? Ороолон гэсэн үү? За өстө хүнд оромжлох хуйлтай байдаг шүү. Чи дахиад нэг хэлдэ. Хэлдэ чи. Хөөе, аль чи хилээстэй сая юу гэдсэн? Хүнд оромжлал нэг эмэгтэй хүнийг зүгээр хахад хүмүүс ороод ирээрээ энэ хараарай. Энэ хардаа хүнд оромжлдог мөн новшиг хараад дараа балер нь мө орк царайлс нь новшчаа. Наатха холдуулаа. Хөөе, та яасан? Э? Лайв хийгээд гэхээр ингээ хэлэн татцдаг байхгүй юу? Нөө хүнд амтлаад байсан яасан бэ? Хаа яасан? Э? Э? Хүнд амдах хуйтаас үү? Өө чи дураатай бэддаа минь ээ. Хой. Бэддаа минь. За сайн байна уу ихчээ? Танд баяр хүргье. Хэ? Юу яасан? Манай замын эзэн контентыг хэллээ. Та бүхэн ороод ирээрэй. За энд ёстой мундаг ихч байна. Юу вэ? Юм кам амир бэ? Ихчээ, та замын 1-р игнэнд шууд тэргээ байрлуулсан те? Одоо 10 минут зогсчихвол манай замын садаа шагналын эзэн болох нэ. Юу гэдэг бэ? Хиний дандаа данчи. Үгүй ихчээ, ердөөсөө дарамжилсан юм байхгүй. Та шагнал авах гээд байна. Одоо 9 минут гөрийчих. Тэгвэл та ард талын машинуудад сайхан гай болоод өөрийнхөө ажлыг амжуулаад замын садаа шагналын эзэн болох гээд байна шүү дээ. За та хэрүүлэг хийгээд гөрийгээд агаарай. За за яах юм бэ миний дөө? Яах яах юм? Тий. Та одоо 8 минут хүлээж гэлтэй гэжээ. Замын лай болоод энэ контент маань яг амьлах гээд байна шүү. За болио. Их чинь явлаа. Ээ ихчээ. Контентэнд маань орчих л тоо. Шагнал өгнө штэ танд. Их чинь явлаа. Зүгээр мөрөөрэй явъя. Янзын контент юм биш үү миний дүү? Үгүй ямар юмных нь контент авах вэ? Балаа ямиг л явуулах гэж инглээ. За та эндээс л эхлэн дээ. Энд чи ирсэн штэ. Оо тэгээд бүгдийг нь үзсэн юм уу? Нэг 2 3 өрөө л байд юм байлээ. Бүгдийг л үзсэн штэ. 2 3 өрөө. Хаа штэ нэр нэг. Юунд ай нэгэд байгаа. Энд чинь 2 300 өрөө 20 30 барилга байгаа штэ. Хаагуур нь яваад исэн юм бэ? Аа? Хаана тийм их өрөө байгаа? Сошиал хороо гээд бүр бүх газрууд нэг дор байдаг аахгүй юу? Та хоёр дутаарсан юм шүү. Өөх, ийм олон газрууд байдаг гэсэн юм уу? Хайн сандаггүй. Нэг л их бүгдийг нь үзээ шалгачихлаа гэсэн хүн. За явж сонирхох уу да. Тэгээ тэгээ. Идэлдэ бэб. Үлийн юм шиг байж л та. Хүмүүст үзүүлэх гээд байна штэ. За. Хүүе, энийг хардаа. Таван цуулын хунчиртай хуушур. Хажууд нь хоньны тарган махтай жимби. Янзын багаз тээ. Ваа, гоё юм аа. Зүлх зүлх. За энд бол хүмүүс хувийн мэдээллүүдтэй голцоо оруулдаг газар байгаамаа. Юу идсэн, юу өмссөн, хаагуур явсан гэдэл. За тэгээд ер нь их жаргалтай үедээ л хуваалцдаг газар да. Би одоо тэгэл гэрээсээ хоол ацраад энд харуул зогсох юм уу? Үгүй та энэ зөвхөн хоолунд харуулах шаардлагагүй шүү дээ. Өөрийн амьдралын хэв маягийг харуулж болно шүү дээ. Шин тэрэг брендийн гутал хувцас гэдэл. Өө тийм. Хүүхнүүд ер нь тэгээд нүцгэлээд эхлүүл их олон дагчтай болдсон шүү дээ. Тэнд стори явж байна. Сая хийдийн үүдээр суудаг гуйлагчдад юм тараагаад. Хэл энийг хар та. Энийг хөөрхих ядарсан байгаа зайлвал. За мэ ах энэ дөө. Гэхдээ бид нар бие биенээ гэхгүй бол өөр одоо хэн биднийг гэх юм бэ? Аа? За энд бол хүмүүс юу дуртайгаа ярьдаг газар л да. Голцуухан улс төрийн төрлийн юмнууд л ярьдаг юм да. Утаан дугаартаа л ухаан алдад унсан чинь нүүрний хажууд шинэ боржуур. Яа. Хотод дуутай явбал ямар вэ гэж асуухад бүх хүмүүс тийм ээ дугуугаа түрээд явхад аюулгүй гэж зөвлөдөг. Амаргүй. За энээс эхлүүлээд бүр 9 шидийн юм хийж болно. Оо энд бүр ирээлүүд байна. Ирээлээ. Өө тий. Ирээл гаргаж ирээд, ирээл гаргаж ирээд байдаг юмнууд байгаа юм да. Та ямар ч ажил хийхгүйгээр маш их мөнгөтэй болно гэдэгт итгэх үү? Тэгвэл энийг амархан. Бурханд гурав сүсгэлээд энэ алтан вагоны зургийг 10 хүн шеэрлээ тараахтал хамаг ажилчин бүтнэ. Шеэрлэхгүй бол 20 жилийн одоо амьдрнаа. Psycho is айни сонкин кисини сон дин дин дан дан дин дан дин дин дан дан да. Та хэд чи төврөө бол ороод үдцсэн гэсэн тий? Тийм тий. Аа? Ноёнтон. Юу хар зогссон? Тэр юу болоод байна? Аа, наатах чи хэвгүй газраа. Хүмүүс бүр божигнж байна. Харин тийм ээ. Хамгал дотоод хараатнаа гарадаг газар даа. Та нар миний гой сайхан зүсцээрээ. Уянгалаг сайхан түүхолоод атаархаж өгөх гэж байгаа эстэй мөн овшнуудаа. За, дарга пост оруулсан шүү. Гоё комментууд бичээрэй. Яасан сайхан ажил вэ? Ажилд нь амжилт гэд бичиж. Хөө, чи профайл зургаа нутаг ус цэцгний зураг болгооч. Энэ бо миний дарга юу гинэ? Алив ороод энэ постын дооронд оромжлоорой манайхаа. Гэлц гэлц. Энэ утаан чи өглөө штэ. Новшнуудаа. Ямар нэг юм хийгээч ээ. Надад таалагдахгүй юу ч хийхгүй. За амрыг ирээ. Хэлц явнаа. Яатсын? Би өөрөө хувь дээрээ санал болоо илэрхийлж штэ. Та олон нийтийн дунд зохисгүй үг хэрэглэсэн байна. Хэлц орно. Юу вэ? Тавиач ээ намайг. Юу вэ? Энд чинь ёстой төм төжгөнж бум божгонж ядах газар уу юу? Харин тих. Гэхдээ л их хил амтай газар даа. Тэр тусмаа сайн юм шүү. Жинхэнэ өөрийнхөө алцаадлаа. Яа, дими юм шүү. Хүмүүсийнх нь нүдийг нь хардаа. Бүр юу ч хийхээс буцааргүй шүү. Чим цэвэрцний Монгол биш үстэй. Чим ирлээс новш. Монголоо гэх зүрх сэтгэл. Үгүй. Энд л алалцмаар байна. Толгойд бүр юу хийж болох талаар ороод ирж шууд. Ингээд тэрнийг юу гэсэн гэлээ? Лайв гэдэг юм аа. Хүмүүс шууд үзнэ. Коммент хэлнэ, харилцаад явна. Шууд болохоор жоохон алдаа гаргачих гээд эвгүй л дээ. Зүггээрээ. Би ямар алдаа гаргадгийг. Өө тэгээд сонирхолгүй бол үзээ байхгүй шүү дээ. Толгой тоолно, тоолоход баг байвал амжилтгүй болно. За тэгээд л хүмүүс эвгүй штэ. Яана гэж. Амар хортой шүү. Зүгээр л лайвын үеэр комментууд нь хор цацна. Сэтгэл санаагаа сайн бэлтгэх хэрэгтэй. Зүгээр л чи түүбэр болсон дээр юм шүү 80 тон. Үгүй. Дамбжа алалцаан дунд л гялалзна. Аа. За, тэнд нэг лайвын тайз биелдэ. Та тэгвэл аль хэдийн олон дагагчтай болсон тайз худалдаж авах уу? Хоо. Тийм бас байдаг юм уу? За, ёстой олон дагагчтай тайз өглөө шүү. Энэ өмнө нь их олон үзээтэй байсан уу? Тайзных нь хэмжээг харал да. Бүр майр том тайз байгаа зү. Үүдэн дээр нь хүмүүс үзэх гээд бүр хүлээгээ сууж байна хүй. Энэ лайв нь эхлэхгүй юм бах та. Өөр лайв үзэх үү? Яах юм бэ? Тэнгэр заяат өнөөдөр алнаа. Үзэгч чинь билээ. Гараад л солиоруулахад болно аа. За. За амжилт хүсье. Өөр сувг тайз мэй заавах бол хэлээрээ хөө. За хөшөө. Юу ярих гэж байна? Өөрийгөө танилцуулаад сүртэй сүртэй юм ярьчих л та. Сүртэй сүртэй гэхээр юу ах вэ? Жаахан бэлдэж байгаад эхэлсэн дээр юм шүү. Айг баха. Эхлэе эхлэе. Итгэлтэй байна уу? Эхлэе гусъя зүгээр. Эхэл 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 эхэл. За за. Энэ одоо хин бэ? Харин тэ? Тэнгэр заяат хайцсан бэ. Жимбэ. Ноёнтоо юм яриач ээ. Наваг дамжаа гэдэг. Юу гэдэг юм бэ? Давжаа гинүү? Хөөй, давжаа, тэнгэр заяа тайцсан бэ. Наваг дамжаа гэдэг. Би улаан хошуунд амьдардаг. Юу гэдэг байгаа юм бэ? Бууцсан дуртай. Чөлөө цагаараа загас орох дуртай. Хөхөнгөн дуртай. Хүүхэнд бас дуртай. Барабус тэрний сүүлийн үеийн сэр гоё санагдаад байгаа. Оо ёо ёо. Тэр зүсмийн моринд дуртай. Баатартай акшн кинонд дуртай. Тэгээд бас янзын гоё хөөрөг байвал мөнгийг харин ч нэг хайрлахгүй шүү дээ. Хөөе чи хин бэ? Тэнгэр заяат. Яа, жинхэнэ лайв хийз ороод ирлээ шүү дээ манайхаа. Миний дүү тайзнаас буугаарай. Энд лайв явж шүү. Доороос үзтээ. Юу гээд хуцаад байгаа юм бэ? Миний тайзан дээр юу хийж байгаа? Юу гинэ? Миний live хийдэг тайзан дээр илийгээ хийж байгаа юм бэ? Буугаач. За зүгээр агаарай. Энэ олон дагагчтай тайзыг би хороомоос худалдаж авсан шүү. Өө за за. Эзэн байхгүй байхад тайзыг нь зараад нөгөөх нь авчдаг аа. Тэр хором гэд новш чинь зүгээр нэг админ байсан штэ. Надтай ч ярихгүй аваамаа новшнууд өө. Ее нөгөө давчааг чи тэнгэрийн хүүхд заамдаа давлаа. Юу болоод нэ? Яах гэж байна чи? Хөөй, тайзнаас буугаач ээ. Мууса новшнууд тайз хаагдаж аваалаа. Нөгөөх нь эзэн сууц лайв майв шаацсан. Муу новшнууд. Хөөй, чи тайзнаас зайлаач ээ. Тавиа. Хөөй, тавиач. Та нар шиг ийм юмнууд хол явдггүй байхгүй юу? Тавиараагүй. Хүн хөлөгтөө бүр сурцсан халтайсан муу пистанууд би чаар зүгээр. Е. Еста, яаж ийна? Е, тэнгэр заяатыг бүр цохоод унахчлаа шүү. Цагтаа дуудараа лайв дээр хүн алчлаа. Ее нөгөө давчаа чинь тэнгэр заяатыг шанаадчлаа шүү. Ее, цохоод унгаачлаа шүү. Юу вэ ста? Давчаа писта. За, тэнгэр заяат болон дамжаа ноёны маань тоглосон цохилт сэдвээр өнөөдрийн live ийхүү эхэлж байна. Үнэхээр үнэмшилтэй болсноо манайхаа. Юу вэ? Худлаа яриад байгаарай. Наад хүн чи бүр ухаан алдсан юм шүү. Юу гэж дээ? Манай тэнгэр заяат маань дүрдээ ямар гайхалтай орж байгааг та нар харахгүй байна уу? Энэхүү live-ийн эхлэл хэсэг дууслаа. Тун удахгүй 2 дугаар хэсэг эхэлнэ. Та бүхэн бидэнтэй хамт байгаарай. Хүй, хүй. Сэрээрээ. Чи юу ярьч вэ? Өөр яаж аргалах байсан бэ? Хүмүүс таалагдах гээд гарсан биш үздэг хүнийг нь шанаадах яат юм бэ? Гэтэ гоё шаасан шүү дээ. Одоо энэ таваар шүү өгөх юмыг нь шууд өгөөд л өөрсдийн тал болохгүй бол болохгүй. Йой, юу вэ? Би хаана вэ нөө? За, дажгүй юу бараа? Ямар амар бүдрээд унаваа. Яасан гинэ? Чи хин бэ? Юу бүдрэх вэ? Чи одоо цогч мөхөд яаж нөө? За, хөгшөөн тайвшраа сонсчээ. Энэ хүн бол улаан хошууны ноён Дамбжаа гэж хүн. Тэр хороом гэд нөхөр мань хэдэд өөрийнх нь юм шиг чиний тайзыг зарцсан юм байна. Тэгээд манай ноён олондоо танигдах гээд live хийж байхад чи орж ирээ боснуулаад л ийм болчлоо штэ. Үгүй тэр хүн шанаадах тэ яа тий. Өө юу вэ? Цус мас болцсон байж штэ. За чи зүгээр сонсч ил та. Тэгээд чи үзэгчдтэй шууд Дамбжаа ноён бит хоёр бэлдсэн байсан юм аа. Цохилт гэдэг сэдвээр би өнөөдөр ярина. Дамбжаа ноёныг танилцуулнаа гэж ярьчих л да өнөөдөр. Юу гинэ? Юу хуцаад байгаа юм бэ? Цагтаа дууднаа ста заа юу. За байж байж. Чиний хохирлыг бүрэн барагдуулна. Дээрээс нь нэмээд азар гадуу өгье. А? Азар гадуу. Тийм тий. Миний найз азар гадуу аваад бас дээрээс нь би чамд 50 хоноо өгье. Тэгээ хоёр тугалтай үнэ. Окей. Бас дээрээс нь 300 мөнгөн зоос. Болно, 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 болно. Зээ, улаан хушууны дамжаа ноён бит хоёрын цохилт хэмээх үзүүлбэр та бүхэн таалагдсан уу? Йоо, үзүүлбэр ийсэн юм биш үү? Йоо, бүр дүрдээ ямар чиглээс ордог юм бэ? Мэргэжлийн хүмүүс гэж өөр юм аа. Та бүхэндээ шинэхэн ноён дамжааг танилцуулж байна. Дамжаа ноён ирэх жилүүдэд бидэнд зориулж залуучуудын шин төв барьж өгнө гинэ. Яа, тэр хөмсгийг нь харалтаа. Төв талбайн заа зурм барилга шиг саран хэлбэртэй. Хардсан хүүхдийн зүгийн гудамны гэр шиг хурц жавхаатай. Ийм янзын ноёноор бид өдөрдүүлэх нь тэнгэрийн умдаг атгасантай л адил. Тэм бидтэй манайхаа. Тэм бидтэй. За аль бүгдээрээ уухалъя. Дамжаа ноён өстө аатай зөгт юм бэлээ. Дамжаа ноёныг анх хараад л гоё ах байна гэж бодсон. Хэрв танд санхүүгийн шаардлага байгаа бол бид тусалж чадна. Бидэнтэй холбогдоорой. Өнөөдрийн live ч өстө янзын болж байна. За манай хамгийн өндөр үзэлттэй live болж байна. Алив толгой толъё. Бүгдээрээ байж байгаарай. Аа за. 1 2 3 4 5. За тэгээд хойд хэсгийн айлуудад ганцраа өгөх юм бол даргамжийн хийцэлтэй дээвэрт янзын сайхан олон нийтийн байшинд оруулдаг. За дулбан ахын дөө сайхан амраарай. Баярлаа бааж ахаа. Ах нь хүлээж авах уу? Өө зүгээр зүгээр ахаа. Эндээс унаатай явчихна. За за баяртай. Өө гэртээ байхгүй байгаа юм баг та. Чи минь ирсэн юм уу?